Сайн бацхан үзэгчдээ студиорын ажиллагааны нэвтрүүлгийн маань нэгэн шин дугаар үзэж та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. Тэгэхээр энэ удаагийн нэвтрүүлэгт манд хүрэлцэн ирсэн зочноо танилцуулъя. Нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн хоол судлалын албаны эрдэм шинжилгээний ажилтны төвшин байр хүрэлцэн ирсэн байна. Сайн байна уу та? Сайн байна. За, нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв бол 5 жилийн тогтмжтайгаар 25 жилийн одоо турш хүн амын хоол тэжээлийн одоо судалгааг хийж ирсэн. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлгийнхаа хамгийн ихний асуултыг энэ одоо судалгааны ажлын үр дүн ямар байсан юм болоо энэ талаар мэдээлэл аваад эхлэе гэж бодчихъя. Тэгэхээр 1992 оноос эхлээд энэ үндэсний судалгаанууд хийгдчихсэн. За, анх одоо хийгдсэн одоо үр дүн нь бол одоо монголчуудын дундх одоо йод тутлын юм байна гэж хэлбэрлээд үүнтэй тэмцэх одоо йод давсаа йоджуулах гэдэг юм тийм үү? Йод хөтөлбөр хэрэгжиж эхлээд ингээд явж байгаа. Үүнтэй адилхан одоо ингээд 5 жил тутамдаа судалгааны ар гаргачлал манд болсонгоо болоод ингээд өдөртөл энэ хүн амынхаа хоол тэжээлийн байдлыг судалж ирж байгаа л да. За, тэгээд 2016 онд 5 дахь судалгаа явсан байна. Тэгэхээр энэ төр хэд хэдэн үр дүн гарсан. За, ерөнхийдөө хүн амынхаа насны бүлгээр нь 3 бүлэг болгож хуваагаад, за, бага насны хүүхэд буюу 0-5 насны хүүхэд, өсвөр насны хүүхэд, насанд хүрэгчд гэсэн байдлаар хүн амынхаа одоо эрүүл мэндийн байдал, хоол тэжээл, таамаралт, эрсдлүүдийг илрүүлсэн юм судалгааг хийсэн. А, зөв хооллолт гэж ер нь сүүлийн үед бол маш их ярьдаг болсон. А, зөв хооллолт гэж ярихаа хажуугаар хүмүүс яг зөв хооллолт гэдэг нь яг юу юм бэ гэдгийг бас сайн ойлгож ухаарахгүй л байх шиг байна л да. Зөв хооллолт одоо монголчууд маань зөв хооллохын тулд ямар одоо зүйлдер анхаарах хэрэгтэй байдг юм бол. Тэгэхээр монголчуудын хувьд бол ерөөсөө зөв хооллолт гэсэн ойлголт ерөнхийдөө нэлээд алдагдчихад байна. Сүүлийн жилүүд л харин хүмүүсийн харин хандлага харин зөв хооллолт руугаа илүү чиглэж байгаа нь ажиглагдж байгаа л да. Тэгэхээр зөв хоолт гэдэг нь нэгдүгээр хоолныхаа илчилгээ хийх хэрэгтэй. За, энийг алдсны улмаас бид нар одоо Монгол бидрийн дундх одоо илүүдэлчин таргалтай хэмжээ өсө огцсон юм гэж байгаа. Ерөнхийдөө 2 хүн тутмын нэг нь илүүдэлчин таргалтай гэсэн үгчтэй. Мөн ялгаа байхгүй өсвөр нас хүүхдүүд шүүр ялгаа байхгүй одоо энэ үзүүлэлт маш их эрчимтэй нэмэгдэж байгаа. Одоо сургуулийн өсвөр насны хүүхдүүд юм баг 28% нь илүүдэлчин таргалтай болсон байх жишээтэй. Тэгэхээр илчлэг хянах нэгдүгürt. Тэгэхээр хоёрдугаар талаар шимт бодсон хэрэглээ. Тэгэхээр бид нарт нэг гэсэндө шимт оо хоол тэжээлийн талт тутал бас хамт явж байгаа. Нэг талаараа илүүдлэн нөгөө талаараа тутал нь гээд хоёр эсвэл хоёулаа яддаг болчоод. За, энэ нь юугаар илэрчин гэхээр одоо хүүхдүүд одоо жирэмсэн эхчүүд за насанд хүрэхэд ялгаа авахгүй юм ингээд диамин дим төмрийн тутал гээд бичэлд ирдс амин димийн тутлууд ерөнхийдөө нэлээд хэрэгтсэн. Ер нь одоо жишээ нь бидний саний хийсэн 5 дугаар судалгаагаар бол диамин димийн тутал бол дунджаа бараг 80 орчим хувьтай явж байгаа хүн амын тут. Тэгэхээр энэ маань ерөөсөө диамин дим гэдэг чинь ерөөсөө ясны үйл ажиллагаа кальци солилцоод оролцдог гол амин дим тийм ээ. Тэр үүнтэй холбоотойгоор одоо олон эрсдэл үүсч байгаа гэх мэт л ингээд гараад байна. Илчилгээ хийх хэрэгтэй гэж энэ ер нь илчлэг хийх ямар аргууд байдаг вэ? За, ерөнхийдөө эхлээд мэдээлэлээс авах хэрэгтэй. Илчлэг гэж юу юм? Хоол хүнс одоо би өдөрт ямар хэмжээтэй хэрэглэх ёстой юм? За, энэ нь болохоор нас хөөс одоо цаг уур хийж байгаа ажил хөдөлмөр гээд олон хүчин зүйлээр шалтгаалаад өөрчлөгдөж байгаа л да. Гэхдээ одоо интернетийн орчинд бид нэр дурын сайттаа ороод өөрсдийнхөө одоо өдөрт авах илчлэгийн хэмжээг бол тооцоолоод автоматар гаргуулж ирэх бүрэн боломжтой болсон. За, хоёрдугаар тэр илчлэгийг яаж хоол хүнсээр авах вэ гэдэг чинь бас ахад нэг асуудал байна. Тэгэхээр одоо хоол хүнс маань одоо гурилд ямар хэмжээний илчлэг байдаг, энэ талх маань ямар хэмжээний илчлэгтэй байдаг, мах ямар хэмжээний илчлэгтэй байдаг ингээд энийгээ сайн нэг хараад авчихад ерөөхдөө хүн тогтоогод ер нь өдрийнхөө хоолныхаа илчлэгийг мэрэгжлийн үнэтэй юм уу зөвлөгөө аваад нэг хардсан бахад ерөнхийдөө өөрөө хүн дараа нь тэрийгээ тооцоо явчих боломжтой болдог. За, хоёрдугаар нь тухайн зэрэглэж байгаа хоол хүнсийнхаа шошхыг харах хэрэгтэй. Тэр нь бэлэн шууд энэ бүтээгдэхүүн 100 грамм дэчнэ хэмжээний илчлэгтэй. За, нийт энэ ийм хэмжээний илчлэгтэй ийм бүтээгдэхүүн байна гэдгийг шууд тухайн ялангуяа одоо гадны бүтээгдэхүүнүүдээр шууд нарийн заасан байдаг. Манай дотоодын бүтээгдэхүүн ч гэсэн бас ялгаахгүй заасан байдаг. Тэрийгээ бас ингэж хянж хэрэглэх шаардлага. Тэгэхээр 3 дугаар талаар хит их хилчлэх бүхий тэр хоол хүнснээс айлуулах татгалзах хэрэгтэй байдаг. Өөрөөр хэлэх юм бол одоо шарсан, хуурсан, өөх тос ихтэй хүнсний бүтээгдэхүүнүүд манай хэмжээний хилчлэх гэж ойлцоодаг. Тухайлбал одоо нэг ширхэг хуушур маань ойролцоогоор нэг бараг 300 гаруй калори хилчлэхтэй болж таардаг л дээ. Тэгэхээр ийм хүнс сонгох уу, альсгүй өөр хүнс сонгох уу, хоол сонгох уу гэдэг нь энэ сонголтноос авахлаад
ингээд илчлэхтэй холбоотой олон зүйл хэрэгтэн л дээ. Нэг жижиг хуршуур 300 одоо килокалораар илчлэхтэй гэхэл 300 та тэнцвэрч одоо өөр жимс хүнсний ногоо хэрэглэвэл маш олон төрлийнхийг бол хэрэглэх боломжтой. Дүүцүүлээд үзүүлвэр нэлээд ялгаа гарах багц нь. Жимс одоо ногоо маань маш бага илчлэхтэй байдаг л дээ. Тийм учраас жимс хүнсний ногоог ерөөсөө та хүссэн хэмжээгээр илчлэж зөвлөдөг. Одоо жишээ нь 100 грамм лом бол нэг орцоор нь 22 калори илчлэхтэй. Тэгэхээр 100 грамм одоо мах одоо 200 орчим. За 100 грамм гурил бол 350-60 калоритой. Тийм үү. Тэгэхээр одоо жимс хүнсний ногоо маш бага илчлэхтэй. Нөгөөтэйгөр амьдэм эрдэсийн өндөр агуулгатай байдаг учраас энэ нэг халдварт бус өвчин боёо одоо хоол хүнсийн гаралтай шинж бодисын дутлаас сэргийлэх юм хүнс маань өөрөөсөө жимс ногоо за тэрний үүтэс үү маань өндөр одоо ашиг шимжээ юм хүнсэ гэж одоо нэрлэж болдог. Орон орны хүмүүсийн хооллолтын онцлог одоо амьдралын хий маяг гэдэг юм уу цаг агаар нөлөөлдөг багтай хооллолт. Тэгэхээр монголчуудын одоо идэж хэрэглэж байгаа хоол тэжээлийн онцлог бас юу вэ? Давс, өөх тос, сахарын хэрэглээ юу н ямар хэмжээнд байгаа вэ? За тэгэхээр яг харахгүй саний бол буруу нэрлсэн хүнсийг бол ерөөсөө хоол хүнснээс гаралтай одоо өвчин гэхийн гол шалтгаан болж явдаг л да. Тэгэхээр монголчуудын хоол хүнсний онцлог бол ерөөсөө уурга, нүүрс усанд голсон боيو. Одоо махны хэрэглээ өндөр. За гурил гурлан бүтээгдэхүүн будааны хэрэглээ өндөр. За жимс ногооны хэрэглээ ерөөсөө маш хангалтгүй. Ерөөсөө 3/1-ийг хэрэглэж ивэл хотын хүн 3/1-ийг л хэрэглэж ивэл одоо хамгийн дээд үзүүлэлт болж байгаа шүү дээ. За тэр нэмэгдээд одоо сүү цагаан эдэний хэрэглээ уулна хөдөө аж ахуй яамны тайлангаас харахад хангалттай төвшөнд хэрэглэж байгаа гэсэн юм хангамж сайтай гэж байгаа тоо мэтэй байдаг ч гэсэн. Яг одоо хотчлт одоо хүн амын дийлэх хотод амьдарч байгаа нөхцөлд хотын хүн амд одоо чиглэсэн энэ сүү цагаан эдэний хангамж маш муутай байдаг л дээ. Тэгэхээр ингээд судалгааны сүцэг ерөөсөө нэг 3 хүн дутмын нэг нь л нэг сүү цагаан эдэний хэрэглээ цохих төвшөндөө байд. Бусад нь бол бага хэрэглэдэг, замун хэрэглэхтэй буруу хэрэглэдэг гэсэн юм тоо мэтэй бас байгаад байдаг. Тэгэхээр гол үндсэн тэр авч хэрэглэж байгаа мах болон үр тариа маань хэвчлэн одоо өндөр илчлэг калоритой. За тэгээд жимс ногоог бодвол амин тэмэрц арай тутмаг байдаг учраас нөгөө илчлэгийн илүүдэлтэд орчоод нөгөөтөөр шимтүүцсэн дуталтаар байгаа. Ийм үзлэгт олцоод байгаа л та. Хүнсний ногоо жимсийг маш бага хэмжээгээр хэрэглэж байгаа гэж нь ер нь дэлгүүрүүдөө дээр болол за худалдаалахгүй ш худалдаалж байгаа шүү дээ. Хүмүүс яагаад сонгож хэрэглэхгүй байгаа юм боллоо энэ шалтгаан. За нэгдүгээрт одоо хэрэглэх одоо юу дадал суугаагүй гэж байна. Ач холбогдлыг бас сайн харахгүй. За хоёрдугаарт одоо бас яг нарийн ногоонууд нь яг өөрт нь хажуугийн дэлгүүрт нь бас тэр болгон байж байхгүй тийм ээ. Ер нь л нэг хэрэглэж дадаагүйтэй л холбоотой. За тэгээ санхүүгийн төлөө ч юм асуудал бол байдаг л хэлтэ. Тэгэл ногоо хэрэглэх бага хэрэглэхээс гадна бас буруу хэрэглэдэг юм зүйлтэй. Ногоо жимсээ ч одоо бид нар яг шинээр нь органик одоо шин түүхээр нь хэрэглэж тэндээс авах хөстө амин дэмүүд авах хөстө тийм. Тэгэхэд нөгөө хэрэглэж байгаа жоох хэмжээний тэр ногоо бид нар дандаа шарж хураа жигнээд өндөр гараад тусалтаар амин дэмийг алдагдуулаад байна гэсэн үг тийм. Ямар ч одоо шаардлага гарахгүй одоо юм зөв харахад л нэг луу унтаа ийм л холхос ууш тэндээс авах нэг шимтүүд бүтсэн нөгөө агуулмч нь байхгүй байгаа ч. Тэгэхээр хэрэглээ бас буруу байна гэсэн үг л дээ. Давсны хэрэглээ одоо давс бах хэрэглэх нь эрүүл мэндэд тустай юм аа гэдгийг хүмүүс мэддэг болчихж дээ. Гэхдээ өдөрт яг ямар хэмжээний давсыг хэрэглэвэл хүний биед яг тохирох юм гэдгийг бас мэдэж чадахгүй. Энийг үнийг мэдхийн тулд ямар байгууллагад хандаж хаана үзүүлвэл тохирох хэмжээний тунгаа одоо олж авах вэ? За энийг хоолонд орж байгаа давсаа өөртөө хянах хэрэгтэй. За насан турш хүмүүс бол нэг 5 грамм давс хэрэглэх нь одоо нормал хэмжээ байна гэдээ ингээд заасан. За судалгаагаар монголчуудын давсны хэрэглээ бол нэг 11 грамм. За баруун аймгийн хүн 16, зүүн аймгийн хүн 8 орчим грамм хэрэглэж байна гэсэн ийм тооцоо байдаг. Чухам яагаад ингээд давс бага хэрэглэвэ гэдэг нь энэ маань нөгөө зүрх судасны өвчин, даралт ихсэх өвчин гол одоо нөлөөлж байгаа нэг эрсдэл болоод байна. Давс гэдэг маань өөрөө натри болон хлорын ионы нэгдэл тийм ээ химийн бодис гэсэн. Тэгэхээр хүнд натри бол өөрөө хэрэгтэй бодис, харин хилүүцснээр нөгөө натри маань ус татах шин чанартай учраас
эсийн гаднах ус буюу одоо цусны төрөлж байгаа одоо шингэний хэмжээг нэмэгдүүлээд одоо зарлт нэмэгдүүлэх. За үүнтэй холбоотойгоор нөгөө сус арга ч юм уу төрөх цусны хүчний эрсдлийг үүсгэх. За одоо бүөрэн тачаалд үүсэх, бүөрэн чулуу үүсэх. За тэгээд одоо яс сэрэгжих гэдэг юм уу олон хүчний одоо анхдаг шалтгаан болж байгаа гэдэг. Тэгэхээр энийг багсгах, хянахын тулд одоо өөрхөн хоол хүнсэнд ихтэй давсаал нэгдүгээр хянах хэрэгтэй. Би одоо амтлагч их хэрэгжилж байна. Дал давс агуулсан тэр одоо дарсны өвшилсэн бүтээгдэхүүн хэрэгжилж байна. За тэгээд одоо атглал одоо бэлэн гом гэдэг чинь маш их хэмжээний давс агуулсан юм бүтээгдэхүүн. Одоо нэг ширхэг одоо бэлэн гом чил 5 грамм давсмаа тэр чигээр агуулж байгаа байхгүй. Тэгэхээр ийм өндөр агууламжтай давстай бүтээгдэхүүнийг аль болох хязгаартай хэрэглэх ёстой гэдгийг ухаарад. За энийг хэрэглээгээ бүр хүүхдүүдтэй баг холчор наснаас нь ахуулаад асуулгач өгөх ёстой байна. Тэгэхгүй одоо баг насны хүүхдүүдтэй анхны нэмэгдэл бол өгтөл бид нар бас өөрсдөө идэж байгаа юм шиг л маш өндөр давстай хоол өгөөд тэр амтыг хүүхдүүдтэй бас уулгачдаг тийм ээ. Тэгэхээр хүүхдэд ерөөсөө ямар ч тийм өндөр давсны тийм хэрэглээ байхгүй. Давсгүй хоол өгөхөд л юм болохоор багт. Өөрсдөө идэж байгаа юм шиг. Энийг анх энээс эхлүүлээд одоо давсныхаа асуудлыг яригдчих их нэлээд. За хоёрдугаарт бидтрийн давсны хэрэглээ өндөр байгааг нэг шалтгаан давстай цаагуудтай холбоотой байна. Ингээд өдөрт бид нэг за дээдлэн 3 мах одоо давсны үндсэн хоол идэж байгаа тийм ээ. За энээс авах давсны хэмжээ нь бас харьцангуйос гайгүй. Харин нөгөө ялангуяа хөдөөний ард хүмүүс маань өдөрт одоо өчнөн одоо литр цай уудаг тийм ээ. Нэг аяг цай уух 5-6 аяг цай уух гэдэг ингээд нэмэгдэх тусам нөгөө давсны хэрэглээ маань нэмэгдээ явчихдаг. Тэгэхээр давсыг цайгаа давсгүй хэрэглэснээр энэ эрсдлийг одоо ерөөхдөө бууруулж чадна л гэсэн үг л гэж байна. Хоолндоо за өдөрт 3 удаа хоолдох хүн байлаа гэхэд 3 удаа хоолндоо олол давсны хэрэглээг аваад цайгаа олол давсгүй хэрэглээд. Судалгаанаас харахад 5 хүүхд тутмын 4 нь хийжүүлсэн юм да хэрэглэж байна гэтгсэн. Тэгэхээр ер нь одоо энэ эрүүл мэндэд анхаарахын тулд эрүүл мэндийн боловсралтыг олох нь хамгийн чухал. Тэгэхгүй яах вэ? Өвдсөн хоноо биш өвдсөн сэргийлэх хамгийн чухал асуудал болоод байгаа шүү байналаа тийм. За тэгэхээр одоо 18 онд ерөнхий боловсролын сургуулийн одоо эрүүл мэндийн хичээлийн энэ хичээл хөтөлбөрт одоо хоол хүнсний эрүүл хоолтын энэ одоо модул хичээлийг арга зүйг одоо оруулахараа манайхаас ажиллаж байгаа л та. Ягаад ч юм ингэж байгаа гэхээр өсвөр насны хүүхдүүд, бага насны хүүхдүүдийн дундхын буруу хоолт холбоотой эрсдлүүд маш их нэмэгдэж байгаа. За түрүү хэлсэн өсвөр насны хүүхдүүдийн баг 28% буюу 3 хүүхдийн нэг нь илүүлж байгаа тархалтай. За ягаад ч юм энэ бага насны хүүхдүүд ийм онцгой ач холбогдол өгдөг вэ гэхээр бага насндаа илүүдэлч энтэй байсан хүүхд насан турш хойноо илүүдэлч энтэй буюу одоо түүнээс уул болж одоо халдвар тус өвчнөр өгдөг эрсдэл хамаагүй өндөр болоод явчихдаг. Ягаад гэх юм бол бага насны хүүхдээ маань одоо тархалч гэдэг маань өөхийн эс нь олширчээд том насан турш өмнөх болохоор өөхийн эс нь томрчээд ийм ялгаатай. Тэгэхээр бага насндаа нөгөө өөхийн эс нь олширчихсан учраас мэдээж том болсон тархалах эрсдэл мэдээж өндөр болно гэсэн. Тэгэхээр одоо бага насны хүүхдүүдийн хоолтын одоо нэг талаас чихэрлэг хүнс маш их хэрэглэж байна. Чихэрлэг ундаанууд. За тэгээд өөх тос ихтэй одоо сургуулийн орчинд зарч борлуулж байгаа хамгийн их гүйлгээтэй бүтээгдэхүүн маань нөгөө оромог, шарсан оромог, за биршки гэсэн ийм бүтээгдэхүүнүүд байна. Тэгэхээр энийг маш их хэрэглэж байна. Тэгээд унтаанаас гадна тэр контик ч юм уу нөгөө өндөр чихэртэй бичэн жигнэмэг, за чипс гэдэг ингээд эрүүл мэндэд ямар ч ач холбогдолгүй өндөр одоо сахарын агуулмжтай юм хэрэглэж бүтээгдэхүүн хэрэглээ маш өндөртэй байгаа харагдаж байгаа юм л та. Тэгэхээр үүнтэй холбоотой сургууль цэцэрлэгийн орчинд зарж борлуулах энэ хүнсийг хязгаарлах юм журам ерөөхдөө босруулагдаад энэ онд хаа шинжилгдэж гарна. Өмнө бас гарсан байдаг энэ миний хэрэгжилт бас хангалтгүй байгаа тал бас ажиллаж байгаа. Шинэ журам хизээнээс хэрэгжиж эхлэх бол. За энэ онд багтаад журам нь гарчих бах. За тэгээд тухайн үедээ тэгээд хэрэгжилт нь хэрэгжих. За өнөөдөр зөв хоолтын одоо сэдвийн талаар ярилцж байгаа учраас зөв хоолтын зөвлөгөө зөвлөмжийг бас үзэгчдэд хүрэхэн зүг юм болов уу гэж бодчих. Зөв хоолтын одоо гол үндэс бол өглөөний хооллолт гэж яриад байдаг шүү дээ. Тэгэхээр өглөө ер нь юу гэдэг вэ?
хамгийн зөв сонголт болох вэ? За, ерөнхийдөө нүүр сусаар баялаг гол ус. За, сүүс өн бүтээгдэхүүн өглөөний гол ус гэж яВДэг л да. А ягаад гэх юм бол шингэц өндөртэй. За, гурлын одоо өөх тос ихтэй уургалэг хүнс маань одоо шингэц удаантай юм байдаг. Одоо өглөөд арай шингэц хатаад гэж амарсан үед бол энэ хүнс арай төхөмч муутай. Тэгэхээр шингэц өндөртэй, өндөр калоритой тэр нүүр сусаар баялаг хоолыг идснээр тэр тухайн хүн өдөрт тэр ажлынхаа эрч хүчийг тэр хоолноос авах хэрэгтэй юм байтгэл. За тэгээд өдөр бол гол үндсэн хоол бахан хоол байдаг. Тэгээд орой бага зэрэг өнгө хоол. За тэгээд сүү цагаан гэдэг хэрэглээд ингээд хэвшиг юм ерөөхдөө зөв болтой анхан шатны ойлгох одоо зөв болж байгаа. Нүрс ус агуулсан одоо бүтээгдэхүүнүүдийг нэрлэвэл ямар ямар? Нүрс бол үр тарайны бүтээгдэхүүн. Үр тарай. Гурил бодаа. Төмс. За тэгэл мэдээ жимс жимсэх нь ногоо маань нүрс усаар агуулдаг. Гэхдээ баг юм чинь хэрэг нь бол. Орой ер нь хэдэн цагаас өмнө хооллох хэрэгтэй байдаг юм болов? За ягхоо 10 цагаас өмнө л гэж ярьдаг тийм ээ. Тэгээ ерөнхийдөө унтахаа өмнө хоол шингэх хугацаа боёо одоо 2-3 цагийн өмнө хоол хүнс хэрэглээл хүн тоол хүнс хэрэглэгдсэн болж байгаа юм. За одоо туу удахгүй сар шинэ баяр тохиолдох гэж байна. Баярын өдрүүдээр баярын одоо энэ цаг бүхэд бол хүмүүс маш их буруу алдаж хордлого авах ч гэдэг юм уу тийм иймэрхүү тохиолдлууд бол маш их гардаг. Тэгэхээр цагаан сарын баяр зориулсан бас сар шинэ баяруудаар хэрхэн зөв хооллож анхаарах зүйлс нь юу вэ? Тэгэхээр зөв хоолт гэдэг нь ерөөсөө амьдралын зөв хэм маягийн тухай ярьдаг. Тэгэхээр нэг 3 хоног, 5 хоног за нэг дэглэм байх ч юм уу эсвэл баяр ёслолын онцгой юм тохиолдлуудад бас хоол хүнсний хэрэглээ нэмэгдэх талын бат асуудал бол энэ бол тэр зөв зөвхөстэй хоолт гэхээсээ илүү яг өөрийгөө ямар нэгэн өвчин эмгэхээс сэргийлэх зөв тоод бодо бас нэг таргалтай илүүдэл чинь бас нэг нэмэгддэг тийм энэс сэргийлэх тухай ярьна үхээс яг зөв хооллох талын зүйл нэрэ өөр зүйл ярина л да. Гэхдээ баяр ёслолын үеэр одоо хүмүүс чинь одоо за хамгийн наацх нь одоо жин нэмэгддэг тийм ээ. Махан хоол, хүн тоол их хэрэглэж байдаг. Одоо майнуудтай масалаа их хэмжээ хэрэглэж байдаг. Тэгэхээр энийг аль болох одоо салат хэрэглэх хийж байгаа хүмүүс майнуудаараа аль болох амтлаагүй тийм ээ. Одоо шинэ ногооны салатууд хийж хэрэглэх. За хоол хүнс хэрэглэхээс тэр махан махан бууз хэрэглэхийн хажуугаар сайн ногоо хэрэглэх нь тэр ногоо махны шингэцэнд одоо тэр бахны одоо шинг задарлаас үүсэх тэр хорт бодисуудыг биес цайлуулхад тэр хүнс чирсэн ногоон дагуулж байгаа тэр бодисууд маань сайн нөлөөлж идэг л. За тэгээд эрүүл хүмүүс бол хэнэ явчихна хамгийн анхаарах хэвээр зүйл маань одоо хоол боловсруулалцааны ингээд нойр бүлчирхай үйлэг ч юм уу тийм ээ надаралт ихсдэг ч юм уу ийм одоо өвчтэй эрсдэлтэй хүмүүс маань харин илүү анхаарал хандуулж хоол хүнс зохицуулах нь илүү өртөнтэй л та. Яг одоо тавсны хэрэглээ, сахарын хэрэглээ их байж байгаа. За зөв хооллыг гэж шийдэж эхлэв. Бүх зүйлийг одоо нэг 20-д эхэлдэг зүйлүүд ихтэй зөв хооллож байгаа гэвэл огт давсгүй хоолддаг ч юм уу, огт сахарын хэрэглэг 20-д энэ юу хэр зөв алах юм бэ? За мэдээж айж мармаар болж өөрөө тасгасан. Шууд буруулаад тэр чинь бас нөхөн стресст ч ихлэн тийм ээ. Өнөөсөө шалтгаалаад бүр илүү одоо олон жишээ байдаг шүү дээ. Бүр хоол хориод мацаг бариад бүр тэрнээсээ исэн сүр бүцгээд талсан дараа буруу одоо яснаас болж одоо илүү их одоо жин нэмэгдэх ч юм уу ийм асуудлууд байдаг. Тэгэхээр зөв хоол гэдэг нь ерөөсөө л аливаа бүтээгдэхүүнийн хэмжээ харьцааг тохируулахыг л хэлж байгаа. Бүр 100% муу хүнс гэж байхгүй. 100% сайн хүнс гэж бас байдгүй. Тэгэхээр бүх хүнсийг зөв хэмжээ харьцааг л олохыг л одоо зөв хаалт гэж нэрлэдэг юм л да. Одоо жишээ нь одоо хичнээн одоо жимс хүнсний нөгөө сайн гэдэг банк тэр хэрэглэвэл нөгөө уургийн тутал. За тэгээд илчлэгийн тутал ингээд нөгөө талаас ороод ирэх. За үүнтэй адилхан одоо та банк одоо юу гэдэг нэг махгүй хоол цагаан хоол идэх гэхэд одоо уургийн тутал эсрэгээрээ олж эхлэх ч юм уу тийм ээ. Тэгээ ийм эрсдлүүд байдаг учраас одоо зөв хооллох хэхийн өмнө
яг зөв хоолт гэж юу юм бэ гэдэг талаараа сайн мэдэх хэрэгтэй л доо. Сахарын өвчин буюу чихрийн шижи өвчин бол Монгол хүмүүрийн тулгунтсан асуудал одоо баг аюулын хэмжээнд хүрсэн гэж хэлж болох байх гэж би бодож байна. Сахарын өвчин чихрийн шижи өвчингээр өвчлж байгаа хүмүүсийн одоо гол шалтгаан юу байна вэ? Чихрлэг зүйлс их хэрглээд энэ өвчин нэрвдээд байгаа юм болов уу? Эсвэл хөдөлгөөний хомсдол байна, амьдралын хэм маяг байна уу? Энэ зүйлс бас нөлөөлж байгаа юу? Тэгэхээр чихрийн шижи өвчнийг ерөнхийдөө хоёр ангилж байгаа л да тийм. Нэгдүгээр хэм маягийн хоёрдугаар хэм маяг. Тэгэхээр хоёрдугаар хэм маягийн чихрийн шижи өвчин маань ерөөсөө амьдралын хэм маяг, яг таны хэлдэг энэ хөдөлгөөний өтвөх буруу хоолт, амьдралын буруу хэм маяг, архитамины хэрэглээч гэдэг. Тэгэхээр энэ ерөөсөө ганц шалтгаан нь илүүдэлж байгаа л байна. Хэд хэмжээний одоо хоол хүнсийг буруу хэрэглэснээс болж ер нь анхны шалтгаан цусан дахь сахарын хэмжээ баг өндөр явсанаас шалтгаалж байгаа. Энийг нэмэгдүүлж байгаа өвчин зүйл нь ерөөсөө чихэрлэг хүнс өндөр калоритой өгөх тостой хоол хүнс баг одоо хэрэглэснээс үүссэн л юм гэдэлтэй. Тэгэхээр энэ сэргийлэхийн тулд мэдээж энэ илчлэг калори гэдэг зүйлээ бууруулах хамгийн нэгдүгт ерөөсөө биеийн чингээл хянах зүйл. Энэ бол хоолыг хянах одоо хөдөлгөөнөөр хянах. Бие тамир спортоор сайн хичээлдэх гэж ойлгож байна л та. Зөв хооллохын тулд бас чанартай бүтээгдэхүүн хүнсний ногоо жимс хэрэглэх нь чухал нөлөөтэй болов уу гэж би бодож байна. Ер нь чанартай бүтээгдэхүүн жимс ногоонууд Монгол улсад хэр одоо нөлөөлөгдөж чадчих байгаа хэр хэрэглэгчэд хүрч чадчих байгаа гэж хаалцдаг хүний хувьд үздэг бай. За тэгэхээр яг уу тарайлж байгаа дотоод тарайлж байгаа хүнсний ногоо за тэр жимсхний хувьд одоо айнс нэрстэй энд бол асуудал бол байхгүй гэж бодож байна. Байгалийн жимс. Байгалийн жимс жимсх жинк органик хамгийн зэ зэр бүтээгдэхүүн. За хүнсний ногооны хувьд бол баг зэрэг эргэлзээтэй байна. Яг гэх юм бол одоо сүүлийн үед тарайлт бас нэлээ нэмэгдсэн үүтэй холбоотойгоор нөгөө пестицид буюу химийн гаралтай шавж устгах зорилттой юм химийн бодисуудыг бас хяналтгүйгээр хэрглэж гин гэсэн юм мэдээл бас их явдаг болсон л доо. Гэтэ энэ бодис маань өөрөө тодорхой хугацааны дараа байгаль бодис задраад явцдаг. За хэрвээ байсан ч гэсэн одоо боловсруулахтаа бид нар хоол хүнс нэрлэхдээ сайн угаац цэвэрлэсэн тохиолдолд бас энийг яг бас цэвэрлэх юм боломжтой байдаг. За ер нь бол хүнсний гаднаас импортоор орж ирж байгаа юм жимс ногоог одоо эрүүл аюулгүй гэдэг одоо баталгаах гаргаж байгаа ганц байгууллага маань одоо энэ мэрэгчлийн хэлтэй төв лаборатори байгаа тийм ээ. Энд чинь орж ирж байгаа бүх хүнсний жимс ногоог шинжилээд за аюулгүй гэсэн одоо дагалдах бичиг баримтуудыг өгөөд ингээд гаргаж байгаа учраас одоо энд л итгэхээс өөр одоо цаанах болж байгаа. За монголчуудын одоо хувьд өөх тосны хэрэглээ юу нь ямар түвшинд байгаа вэ? Өөх тос бол маш их хэрэглэх туфта арт юм шүү дээ тийм ээ. Тэгэхээр тос гэдэг маань ялч хүний биед хэрэгтэй нэг шимж чуудсан нэг бүр хориглоод байх ямар ч тийм шаардлагагүй байхгүй л дээ. Гэхдээ тос маань өөрөө хүний биед үүсч идэг. Өөрөөр хэлэх юм бол бидний идсэн одоо чихэр юм уу тэр залхнаас бид чингэсний дараа өөх тос маань үүсч идэг. Ийм онцлогтой байдаг. Тэгэхээр би тарьцсангүй би өөх тос тутна гэж байхгүй л дээ. Харин тутах одоо шаардлагатай нэг өөх тосны одоо үл орлогдох тос өвчлүүд гэж байдаг л дээ. Эдгээрийг бид нар залшгүй хоол хүнсээр авах хэрэгтэй. Энэ маань бодсон солилцоогоор би дагуулж байгаа холестерин буюу одоо муухай өөх тосыг биес цайдлах ийм үүргийг гүйцэтгэдэг ийм онцгой өөх тосны хэлбэрүүд байдаг. За хамгийн одоо мэдх сайн зүйл бол одоо омега 3 гэдэг хүмүүс их сүлээг сайн мэддэг болж тийм ээ. Одоо загаснаас гаргаж авдаг ийм тосны хэлбэрээгээд зүрх судасны өвчнөөс хэрэглэг одоо тархины одоо мэдрэлгүй ажиллагааг сэргээдэг ч гэдэг юм. Тэгэхээр энэ маань өөрөө муу холестерин буюу одоо бага нэгтрэлтэй липопротеидыг биеэс зайлуулах үүргийг гүйцэтгэдэг ийм онцлогтой тос өвчлүүд байна. Тэгэхээр ер нь тосныг одоо бид нар шин чанарын хувьд ингээд аваад үзэх юм бол 3 ангилж өөрхөтэй болж байгаа юм л да. За нэгдүгээрт одоо хамгийн муу тос буюу одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас хориглосон тосны буюу одоо транс тос гэж ярьж байгаа тийм ээ. За энэ тос маань яаж үүсдэг гэхээр урмлын тосыг одоо өндөр гаргацт боловсруулад халаас халаагаад ус төрөгчдөө оруулсны үед ингээд татуу бие байдалтай тос үүсгэж байна. Тэгэхээр энэ маань хүний биед одоо шинг зудаантай, задарлын удаантай хүний биед маш удаан агуулгадч хадгалагдчихдээ байдаг учраас
нөгөө өөх тастай холбоотой холестерин биеийн бит агуулгач холестерин хэмжээг огцом нэмэгдүүлээд за үүнтэй холбоотой нөгөө зүрхсэтгэлийн өвчний эрсдлийг маш ихээр нэмэгдүүлдэг хортой өөх тас гэж ерөөдөө зарлчаад байна. Тэгэхээр энийг ерөөдөө хорих энийг их агуулдаг хүмүүсийг одоо хэрэглээг одоо багасгах одоо нэг шаарлалтаа байна л да. Тэгэхээр одоо бидний зах зээл дээр борлуулагдж байгаа одоо маргарин их агуулсан бүх төрлийн хүнснүүд маань транс тусыг агуулж байгаа гэдэг одоо хүмүүс одоо юм хэдэн мэдээлэлээр авч байгаа бах. За хоёрдугаарт сүүлийн үеийн гол судлаачд маань амтны гаралтай өөх тосыг урд нь бол бүр хордог байсан шүү дээ. Мата багсаа холестерин өөхт малын гаралтай өөх тосыг бах хэрэгэлт гэдэг байсан бол одоо энэ эргээд за энэ өөх тос маань тодорхой хэмжээнд хүний бие махбодод ашигтай үүрэг ашиг шин байдаг юм байна. Тийм учраас бас хоол хүнсэнд хэрэглэхийг зөвлөж эхэлсэн. Харин хэмжээг нь одоо хянах хэвээр өдөрт одоо ойролцоогоор нэг 20-30 грамыг насан турш хүн хэрэглэх нь зохимжтой. За 3 дахь хэлбэрийн өөх тос маань ургамлын гаралтай өөх тосны хэлбэрүүд гэдэг. За энэ маань хүний биед өндөр ач холбогдолтой төрөний хэлсэн тэр үл орлогдох тосон хүчил нэг ханаагүй тосон хүчлийн агуулмж өндөртэй юм тоснууд. Тэгэхээр энэг хэрэглэхдээ бид нар халаахгүй хэрэглэх ёстой. Тэгэхээр бид нар хоол хүнсэндээ дандаа ургамлын тосоо халааж хэрэглэдэг тийм ээ. Тэгээ энэ маань юу гэсэн маш буруу зүйл болж байгаа юм л да. Жишээ нь бидний одоо зах зээл дээр хамгийн их байдаг наран цэцгийн тос маань дулааны үйл ажиллагаанд хамгийн төсвөр муутай юм тос. Ерөөсөө 107 градуст ерөөсөө тоторх шинж бодсоо алдаад хор үсэх утааны тосыг халаахад утаа үсэх цэг гэж байдаг юм л да. Тэгэхээр энэ маань тэр цэг нь яадаг вэ гэхээр тухайн тосонд хорт бодис үсэж байгаа. Үсч эхлэх энэ градус хэлж байгаа. Тэгэхээр наран цэцгийн тос маань энэ градус нь хамгийн одоо багтаа юм тос юм болж таарч. Хамгийн өндөр одоо төсвөртэй тос нь болохоор оливын тос, рапсын тос ч юм уу эдгээр тоснууд байдаг. Тэгэхээр одоо шарж хуурах үйл ажиллагаа одоо хоол босруулах тохиолдолд сайн хэлсэн рапсын тос ч юм уу оливын тосыг илүү ашиглах хэрэгтэй. За энэ сайн түрүүн хэлсэн наран цэцгийн тос юм уу одоо шар буурцгийн тосыг аль болох юм уу шарж хуурах үйл ажиллагаанд оруулахгүйгээр төвөөр нь хэрэглэх. Тэгээ хүүтнээр нь хэрэглэх. Ийм ёстой байдаг л да. За бидний ярилцах хугацаа өндөрлөж байна гэхэд урилгыг мань хүлээн авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Хүмүүсчлээ нудагийн студид дөрөв ярилцах нэвтрүүлэг маань нэг мэрүүл мэндийн үндэсний төвийн хоол судлалын албаны эрдэм шинжилгээний ажилтны төвшин байр оролцож зөв хоолтын талаар мэдээлэл зөвлөгөө өглөө дараагийн нэвтрүүлгээр эргүүлцлээ. Түр баяр таа.